Улсын хурлаар хартчлан намын бүлэг хурлаа тодорхойлбол хуульцсан туслалцааны тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл төрийн болон орон нутгийн өмчит компанийн тухай хуулийн төслийг хэлэлцсэн байна. Хош өхөн бүх хэрэгн тэгшрэхтэй иргэд тэр дундаа орон нутгийн иргэд хуульцсан туслалцааг тэгш авч чадахгүй байгааг тус бүлгийн дараа онцоллоо. Тиймээс хуульцсан туслалцааны хүрдэмжийг сайжруулах зорилготой хуульцсан туслалцааны тухай хуулийн шинжилсэн найруулгыг ардчлан намын бүлэг дэмжиж байгаа юм а. Хөрөг мөнгө зарим нэг гач талаасаа болоод хуульцсан туслалцаа авахгүй бай, авч чадахгүй бай, хүртээмжгүй бай, өмнө байсан хуулиа одоо сайжруулъя гэсэн ийм одоо төсөл орж байгаа. Энийг бол одоо үндсэндээ бол дэмжиж ингээд явж авах хуулийн төсөл мөн гэж үзэж байгаа. За ганц нэг одоо хилцүүлийн явцад сайжруулах, засах ийм зүйл байгаа гэж ойлгож байгаа. Монгол бас зах зээлийн систем шилжээд одоо 20-30 гаруй жил болж байна. Гэтэл эдийн засгийн бүтцийг харахад бол хувийн хвшлийн одоо эзэлж байгаа хувь нэмэр бол маш их буурсан байна. Бараг зах зээлд бол одоо оролцоо том баг болчихсон байна. Яагаад гэхээр төр бүх бизнесийг булаагаад хийсэн байна. За би нэг л таа хэлээ. Жишээлхэд өнөөдөр улсын төсвийн одоо орлого бүрдүүлэхэд 90 гаруй хувь нь уул уурхаагаас орж ирж байна. Энэ 90 гаруй хувь орж ирж байгаа уул уурхай компани дийлэн хувийн хоёр компани бүрдүүлж байна. Эрдэнэт болон Эрдэнэс таван толгой. Тэгэхээр бусад одоо аж ахуйн нэгжүүд бол манай Монгол улсын эдийн засагт одоо төдийлөн одоо идэвхтэй оролцоогүй байна гэсэн үг. Тэгэхээр энэ юг харуулж байна гэхээр одоо Монголд хувийн хвшлийн оролцоо бол бараг даахгүй руу устгах ийм аюул руу бол очиж байна гэж хэлж байна. За би тоо баримтнэн дээр хэлье. 2019 онд энэ төрийн өмчийн компаниудын төсөв төрж байгаа орлого бол 9.7 их найдын орлого оруулаад 7.6 их найдын зарлаг гаргаад 4.2 их найдын өртөө болсон байна. Та нар ингээд Монгол улсын хөрөнгө хаашаа урсж байгааг энэ гурван тоо харуулна. Төрийн өмчит компаниудын 10 их найд төргийн хөрөнгө санхүүг их усүр цалин орлогыг нарийвчлан задлаж хянана. Төрөөс Эрдэс байлгийн салбарт баримтлах бодлогод томоохон ордуудын 10% нээлттэй хувьцаа болгоны засан. Тиймээс энэ ажлыг яаралтай эхлүүлэхийг ардчлан намын бүлэг шаарддах болно гэлээ.